1994 онд ахлын дарсан дахны төмөрлөгийн үйлдвэр үдийн хүртэл дорвитой амжилттай түрхээр ажилласангүй. За төмөрлөгийн үйлдвэр нэрээр төсөл боловсруулж мөнгө халаасан хүмүүсийн далд аргуудыг үгүй хийж дахны төмөрлөгийн үйлдвэрт жинхэнэ хөрөнгө оруулагчдыг нээлттэйгээр зарлахаар төлөвлөд байгаа юм байна. За одоогийн байдлаар 60 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн хэдий ч цаашдаа 120 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай гэж байна. За хөрөнгө оруулалтыг нээлттэй зарлаж цогцлбор үйлдвэр болсохоор шамдан орох тухай яригдчих эхэллээ. Дахин Уул аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүн Ганбаатар дахны төмөрлөгийн үйлдвэрийн бүх хөрөнгө оруулалтыг олон нийтэд нээлттэй олгож цаашид ирэх хөгжих арга замд хэнийгт садаа болгохгүйгээр хөгжүүлэх гацыг хайж хэлж байна. Ашиглалтанд ороод 18 жил өнгөрч байгаа ч хөгжлийн ажил нь удаашралтай явагдаж байгаа энэ үйлдвэрийн хөрөнгө оруулалт нь олон нийтэд нээлттэй бус дэмжлэг баг байсантай шууд холбоотой. Анх хаягдал төмөрийг боловсруулах чиглэлээр ажиллаж дараах нь дархан сэлэнгийн 3 том ордыг түшиглэн хүдэр боловсруулах үйл ажиллагаа чиглэлсэн. Гэхдээ төмөрийн үйлдвэр газартаа хүндэлэн шороо хорн гадагш зөөг сонирхлын бүлэглэлүүд байгааг улсын хурлын гишүүн Ганбаатар тэргүүтэ ажлын эрхийг хэлцгээж байгаа. Гэтэл монголчууд хүдрийг хүдрээр нь гаргасаар байдаг, эргээд барьлах арматур төмөрийг гаднаас өндөр үнээр авдаг. Тэгвэл одооноос дархны төмөрлөгийн үйлдвэрт хөрөнгө оруулалтыг үндэсний компани аж ахуй нэгжүүдэд нээлттэй үлдээж байгаа юм. А энэ бол яг Монголын өөрийн төсвийн хөрөнгө оруулалтаа хийнэ гэвэл дэндүү эрсдэлтэй бас энэ дэндүү их том мөнгө шаардна. Доотлол нь 200-300 сая доллар байгаа. А Германы төслөөр бол 500-600 сая доллар яригдчих байгаа. А энийг бол яг хөндлөнгийн шинжээчд экспертүүд энэ дээр бүр яг алин зөв бэ гэдэг гаргаж ирнэ. Би хэлэх биш. А тэгвэл энийг бол төсвийн хөрөнгө оруулалтаар бол зүгээр нэг 10-20% гаргах талтай. А Монголын үндэсний хөрөнгө оруулагч компаниуд энэ дээр хөрөнгө оруулалт хийхийг дэмжих хэрэгтэй. Тэгээд тэд өөрсдөө хангалттай биш байх юм бол тэднийг дамжуулж гадаадын хөрөнгө оруулагчдыг оруулах талтай. Тухайн ажилтнтай байсан дархны төмөрлөгийн үйлдвэр одоо 1400 ажилтнтай байгаа. Хэрэг хөрөнгө оруулалт шийдэгдэж шинэ төмөрлөгийн үйлдвэр бий болчихвол тэнд ажиллах ажилтан 30,000 болон өсч жилдээ 2.5 сая тонн төмрийн үйлдвэр гаргаж авах тооцоо гарч байна. Олон жил хүнд үйлдвэр хөгжүүлэх тухай ярьж ирсэн ч гадаадын олон эксперт шинжээчүүдэр чулуу өлгөж ирсэн. Ер нь дархны металлургийн хар төмөрлөгийн үйлдвэр хөгжиж байж ган үйлдвэр болоод бусад үйлдвэр хөгжиж чадна. Харин одоо хүнд үйлдвэр хөгжүүлэх боломж олохын тулд үндэсний бизнес эрхлэгчтэй дэмжин татварыг нь хөнгөлүүлж бизнесийн бүлэглэлийн гарнаас тавиулах шаардлага тулгарч байгаа юм. Ингэж гэмээр томоохон цогцлоор үйлдвэр босч чадах юм. Одоо бидний энэ бол одоо жилдээ бол 2.5 сая тонн одоо хөдрийг босруулаад тэрнээс нэг 300-500 мянган тонн одоо төмөр хийцэн үйлдвэрүүдийг байх болж байна. Өнөөдөр бол ерөөсөө зорилго маань хөдрийг босруулаад хөдрийг баяжуулаад тэрнээс төмөрийн одоо үйлдвэрээ бол төмөр босруулах юм шиг юм байна шүү дээ. Бид нар өнөөдөр бол нэг буруу юм яваад байна л да. Өнөөдөр төмөрийн хөдрөө хөдөр шиг юм гаргаж чад. Боцоогоор нь өдөр бид нар барилгын материал арматураа бид нар урд шашаа авч штэ. Ингэмэргүй байна. Нийтдээ 120 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай талар одоогийн боловсруулагдсан концепцийн гэрээн тусалцсан. Одоогоор ажлынсаа гараа ажиллаж шинэ төсөлбөр үйлдвэр дасгал эхлэл ажлыг тавих гэн 270 сая тонн төмрийн нөөцтэй Монгол улс дотооддоо төмрөө үйлдвэрлэх цаг удахгүй ирэх юм байна. Энд дэс уумаа.